За сайн байцгаана уу хүмүүстээ. Өнөөдөр багшндаа бүхэнд лекц 10-ыг тайлбарлана. Лекц 10-аар тэрэ сонет буюу STH гэж юу болох юм талаар үзнэ. Сонет гэдэг маань ерөнхийдөө synchronize optic network гэдэг утгаар хэлж байгаа. STN гэдэг маань synchronize digital hierarchy гэдэг утгаар хэлж байгаа. Уг хоёр технологи маань хоёулаа шилэн кабельд ашиглагддаг технологиуд ба үйл ажиллагааны хувьд бол хоёулаа адилхан юм аа. За, synchronized optical networking буюу сонет синхрон оптик сүлжээ гэж орчуулна. Синхрон оптик сүлжээ ба синхрон дижитал шатлал нь олон дижитал бит урсгалыг лазер эсвэл хит ягаан гэрлийн ялгаруулагч диод, LED ашиглан оптик шилэн доогуур синхрон дамжуулдаг стандарт протокол юм аа. Архитектурын хувьд сонет систем нь дараах 3 хэсгээс бүрдэж байдаг. Сигнал буюу дохио, devices буюу сонет төхөөрөмжүүд, за мөн холболтын техникүүд энэ сонетийн архитектурт хамаарагддаг байна. Сонет одоо технологи сүлжээгээр дамжиж байгаа дохио мөн дохионы шатлал буюу STS гэдэг ойлголтыг одоо гаргаж ирдэг. За, цахилгаан дохионы шатлалыг тэгвэл STS гэж нэрлэдэг. За, STS шатлал нь STS 1-ээс 192 хүртэл шатлал бүрт харгалзах өгөгдөл дамжуулах хурд нь өөр өөр. Цахилгаан дохионд харгалзах оптик дохиог optical carrier гэж нэрлэдэг. Өөрөөр хэлбэл сонет сүлжээгээр дамжиж байгаа өгөгдөл маань optic carrier гэдэг зөөгчөөр optic дохиог одоо зөөж байдаг. А, сонет STH-ийн хурдыг хэмдэр харуулсан байна. А, саяны цахилгаан дохионы шатлал буюу STS 1-ээс 192 хүртэл шатлал байдаг. За, энэ 192 хүртэл шатлал маань мөн optic carrier-ийн тусламжтайгаар. За, STS 1-ийн хувьд optic carrier нь 1, STS 3-ийн хувьд optic carrier нь 3 гэд. За, хурдны хувьд болохоор STS 1-ийн хувьд 51840, за 3-ийн хувьд 150, өөрчлөн 520 гэд. Хурдуудын одоо тооцоолоод гаргасан байж байгаа. За, энийг дараагийн слайднуудаас бид нь тодорхой ойлгоно. Сүлжээнд 3 төхөөрөмж ашигладаг гэсэн үг. За, нэгдүгээр STS multiplexer буюу demultiplexer. Дохиог маань нэгтрүүлж дамжуулж байгаа. Нэгтрүүлгийн төхөөрөмж орхон. За, regenerator гэж байна. За, add drop multiplexer гэж байна. За, мөн терминалуудыг add drop multiplexerд оруулж байна. За, сонет structure-ыг энд харуулсан байна. Ерөнхийдөө сонет сүлжээ маань ямар одоо хэлбэрээр зохион байгуулагдаж болох вэ гэж байна, тийм ээ. За, төгсгөлийн төхөөрөмжүүд чинь T буюу терминалууд. За, төгсгөлийн төхөөрөмж болон өөр өөрийн шугамар STS multiplexer руу холбогд. За, энэ терминалаас гарч байгаа цахилгаан төхөө энийг STS multiplexer энд нэгтрүүлэх хийгээд дараагийн төхөөрөмж рүү дамжуулж байгаа. За, дараагийн тэр төхөөрөмжийг буюу add drop multiplexer төхөөрөмж гэж байгаа. Дунд нь бас multiplexer төхөөрөмж байна. За, тэгээд төгсгөлийн төхөөрөмж дээр STS demultiplexer хийгээд цаашаа хэрэглэгчийн терминал руу дохиог дамжуулж байгаа. За, тэгвэл энэ дунд байршуулсан байгаа төхөөрөмж бол regenerator байна. Multiplexer төхөөрөмжөөс дараагийн төхөөрөмж хоорондох зайг section гэж нэрлэж байна. Энэ хоёрын хоорондох зай. За, multiplexer буюу нэгтрүүлгийн төхөөрөмж хоорондын зайг line гэж нэрлэнэ. Эхний нэгтрүүлгийн төхөөрөмжөөс дараагийн нэгтрүүлгийн төхөөрөмж хүртэлх зайг patch буюу зам гэж нэрлэв. За, эдгээр одоо төхөөрөмжүүдийг багш нарт тайлбарлая. За, STS multiplexer, UDM multiplexer юу хийдэг вэ гэж, тийм ээ? Сонет шугамын ихэнд болон төгсгөлд нь байрладаг төхөөрөмжийг STS multiplexer буюу UDM multiplexer гэж нэрлэдэг. Захилгаан сүлжээ болон оптик сүлжээний хоорондох интерфейс гэж ойлгож олно. STS multiplexer нь олон захилгаан их үүсвэрээс ирсэн дохиог нэгтрүүлээд холбогдох гэрлийн дохиог үүсгэдэг. STS demultiplexer нь гэрлийн дохиог задалж холбогдох цахилгаан соромжн дохиог үүсгээд төгсгөлийн терминал руу явуулдаг юм төрмж байгаа. А, тэгвэл regenerator буюу өсгөгч нь ямар үр өгтэй вэ гэж. Regenerator-ийн тусламжтай илүү хол зайд өгдлийг дамжуулах боломжтой болдог. За, бид төрөвч хичээл дээр ярьж байсан тийм ээ. Оптик сүлжээний хувьд гэрлийн хурд маань дамжиж байхдаа 1000 км-с дээш гэрлийн дохио маань ундаг гэсэн тийм ээ. За, тэгвэл 1000 км явбал нэг регенератор байршуулах юм бол уг гэрлийн дохио маань өсгөөд ундахгүйгээр дамжуулдаг байна.
За регенератор нь оптик дохойг хүлээж аваад оптик карьерийн холбогдох цахилгаан соронзон дохой руу хувиргаад хувиргасан цахилгаан соронзон дохойгоо өсгөөд буцаагаад оптик дохой болгож модуляцилдаг. Аа дараагийн тэр голд арилж байгаа head буюу drop multiplexer ямар үүрэгтэй вэ? За, head drop multiplexer нь өөр өөр хөөс хөрүүдээс ирсэн маш олон STS тохионуудыг өгцөн урсгал руу нэмэх эсвэл өгцөн урсгалаас хүссэн дохойг demultiplex хийхгүйгээр ялгаж авч явуулдаг бахна. Дохойг ялгаж авахдаа толгой мэдээлэлтэй хаяг болон заагчийн pointer гэж нэрлэгдсэн мэдээллийг ашигладаг бахна. За тэгвэл төгсгөлийн терминалууд нь терминал нь сониуд сүлжээг ашиглан өгдөл дамжуулах гэж буй төхөөрөмжийг терминал гэж нэрлэдэг. Жишээ нь интернет сүлжээний хувь терминал нь router гэж болдог. Өөрөөр хэлбэл алсад байгаа роутерүүд өөр хоорондоо өгдөл солилцохдоо сониуд сүлжээг ашигладаг гэсэн. За тэгвэл сониуд сүлжээний холболтын төрлүүдийг дөрөв бид нар ойлгож авсан зургийн дээрээс төхөөрөмжийн хоорондох холболтыг section, line, path гэж нэрлэдэг. За section болохоор хөрш төхөөрөмжүүдийн хоорондох холболтын зай section гэж хэлж. Lines гэдэг маань multiplexer, STS multiplexer эсвэл add drop multiplexer-үүдийн хоорондох холболтын зайг line гэж нэрлэж байна. За path гэдэг маань хоёр STS multiplexer-ийн хоорондох холболтын зай гэж байна. Энгийн сониуд сүлжээнд хоёр STS multiplexer шууд холбогдсон бол section line болон path холболт ижил байна л гэсэн үг. За тэгвэл STS multiplexer гэдэг бид юу гэж ойлгох вэ? За сониуд дээр доод хурдтай фреймийг синхрон TDM-ээр нэгтруулад өндөр хурдтай фрейм болгон хувиргадаг процесс юм. Жишээлх юм бол 3 STS 1 дохоо. За 1 дохоо гэдэг нь нэг сувгаар дамжиг. 1 STS 3 дохоо сувгаар нэгтгэж 4 STS 3-ыг 1 STS 12 болгон үржүүлж нэгтрүүлдэг процесс юм. STS multiplexing, demultiplexing хийхдээ за энэ дээрээс STS-ник олон одоо их хөөс хөрөөс янз бүрийн STS тохионууд орж ирж байна тийм ээ. За энэ тохионууд маань STS 1 тохион нэг сувгийг эзлээл дамжигдана гэсэн санаа. За тэгвэл энэ дээр тэр тохионуудыг хүлээж аваад STS multiplexer тэр нэгтрүүлэх гэж. Тэр тохионуудыг нэгтруулад үржүүлээд нэг сувгаар энэ гурван тохиолдолд STS 3 сувг болон дамжуулсан. За тэгвэл STS demultiplexer нь энэ STS 3 тохиог энэ дээр задлаа. Буцаагаад STS 1 тохио олон гаргаж байгаа. Энэ процесс бол dexing буюу demultiplexing. За тэгвэл dropping and adding STS яаж хийгддэг юм бэ гэж тийм ээ. За STS 3 буюу эндээс одоо encapsulation хийгдээд 3 STS тохио нэгтрүүлэгдээд STS 3 болон хурж ирсэн тийм ээ. За нэг сув гизгнээд орж ирж байгаа энэ STS 3 тохиог нөгөө ADM буюу dropping adding multiplexer энэ дээр хүлээж. А энэ дээр хүлээж аваад задалж унших нь байна тийм ээ. За задалж уншихтаа толгой мэдээллийг задалж унш. Задалж уншаад 3 дугаар STS 1-ийг энийг бол drop хийх юм байна. За шинээр STS 1-ийг нэмэх юм байна гэж инженэ босруулт хийгээд буцаага цааш нь дамжуулахдаа шин STS 1 гэсэн толгой мэдээллийг нэмээд STS-3-ыг цааш нь дамжуулдаг. За тэгвэл сониот гэдэг стандарт юм аа. Төвшингүүд нь бол дөрвөн төвшөнд хийгдчихдэг. Өөрөөр хэлбэл сониот стандарт нь үйл ажиллагааны дөрвөн төвшөнтэй. Энэ нь OSI загварын physical болон data link төвшөнд харагддаг. Сониотын дөрвөн төвшин path төвшин, line төвшин, section төвшин, photonic төвшин гэж ангилдаг. За энэ төвшин болгондоо өөр өөрийн процессыуд хийгдэж байгаа гэж байна. За сониуд төвшингүүдийг OSI болон TCP/IP протоколын төвшингүүдтэй харьцуулсан байна. За photonic давхарга маань болохоор физик давхарга тариалагдана. Бидний OSI загварын. За section, line, path давхаргууд маань болохоор data link давхарга тариалагдана. Тэгэхээр сониуд та сүлжээ маань ерөнхийдөө энэ хоёр төвшинд хийгдэж байгаа процессуудаар дамжуулагдчихэд байна. За одоо энэ давхрыг болгоны тус тусдгийг тайлбарлах чинь тийм ээ. За path layer нь оптик их үүсгүүрээс оптик хүлэн авах хүртэл холболтыг хариуцж байна. За оптик их үүсгүүрийн STS multiplexer дээр цахилгаан соронзон дохио, гэрлийн дохио болон хуурж. За олон их үүсгүүрээс ирсэн дохио тэн дээр нэгтрүүлэг. Мөн фрейм рүү encapsulate хийгдэж фрейм болон тавьдаг байна.
За хүлэн авагч дээр болохоор STS multiplexer хүлэн авагч дээр эсрэг үйлдэл хийгдэн. За тэгээд STS multiplexer нь path layer-ийн үүргийг гүйцэтгэх. Тэгэхээр path layer-ийн хувьд хийгдэж байгаа процессууд бол энэ. За дараагийн line layer маань болохоор data link төвшингийн ойлголтроо орсон тийм ээ. Тэгэхээр line layer нь physics шугамар дохио дамжуулалтыг хариуцдаг. Line төвшингийн толгой мэдээлэл энэ төвшин дээр frame нэмэгддэг. STS multiplexer болон add drop multiplexer line төвшингийн төхөөрөмжүүд энэ үүргийг гүйцэтгэх нэ гэсэн. А тэгвэл section physic хэсгийн огтлын давуу тохионы шилжилтийг хариуцж байдаг. За энэ нь scrambling буюу error control нөгөө алдааны хяналтыг зохицуулан frame-ийг хийждэг. Section layer-ийн толгой мэдээлэлд frame дээр нэмэгдэж дамжигдчихаг. За ботоник давхарга нь ямар үүрэгтэй байх вэ гэхээр. За ботоник давхарга нь OSI-ийн physic давхаргатай одоо тохирж байгаа. Үүнд оптик шилэн сувгийн физик үзүүлэлтүүд, хүлэн авагчийн мэдрэмтгий шинж чанарууд, за бусад функцүүд багтж байдаг. За сониот нь NRZ кодчлыг ашигладаг ба нэг нь гэрэл дамжиж байгааг, тэг нь гэрэл дамжихгүй байгааг илэрхийлдэг байна. А энэ дээр бид сониот зүлжиний хөрөнгө болон төвшингүүд хоорондох хамаарлыг харуулсан зураглалыг харж байна тийм ээ. За STS multiplexer, STS demultiplexer дээр төвшингүүд хамаарч байдаг гэж харуулсан тийм ээ. Дөрвөн төвшин дээр хамаарч байдаг. Энэ дөрвөн төвшин болгонд энэ multiplexer дээр өөр өөр процессыг хийх. За ингээд оптик сигналыг дараагийн регенератор руу шилжүүлж байна тийм ээ. За регенератор энэ дээр бас тодорхой хэмжээгээр оптик сигналыг өсгөх процесс явагдаа. Ингээд цааш нь оптик сигналыг хэмээн болго. Add drop multiplexer лөө. Add drop multiplexer энэ дээр задлаж одоо уншаад зарим нь эдийн, зарим нь дроп хийгээд эд гэсэн шин одоо тохого регенератор руу явуул. За регенератор хүлээж аваад өсгөөд буцаага цааш нь явуулна. Энэ дээр яг энэ эсрэг үйлдэл хийгдэд дараагийн төхөөрөмж рүү хөдөлгөгддөг процесс юм. Тэгэхээр төвшингүүдийн хоорондын хамаарлт бол STS multiplexer дээр хэтж ах нэ. За ерөнхийдөө сониот фрейм маань болохоор синхрон дамжуулалтын дохио STS бүр нь 8000 фреймээс бүрддэг гэдэг нь одоо ойлгох хэрэгтэй. Сониотын фрейм нь 9 мөртөө эрийг үржтгэх нь N гэсэн багантай ийм байтуудаас бүрдсэн хоёр чиглийн матрикс хэлбэртэй байдаг. За энэ одоо хэсэгт бид нь фрейм, байт, бит трансмишн, за STS нэг фрейм формат encapsulation гэсэн ойлголтуудыг авч явах хэрэгтэй юм аа. За энэ зургийн дээр сониот фреймийг ингэж төрсөлсөн байна. За энэ encapsulation хийгдэж байгаа процессыг synchronize payload envelope SPE гэж нэрлэдэг байна. За ерөнхийдөө саяны сониот фрейм маань ийм хэлбэртэй байна. 90 байтынтай энэ доошоогоо 9 мөр авсан. За транспорт дамжуулалтын overhead буюу толгой мэдээлэл болохоор ийм 3 секшнтэй байна нэ, тийм ээ. За эхний 3 мөрийг section overhead гэж нэрлэнэ. Дараагийн 6 мөрийг line overhead гэж нэрлэж. За ингээд 90 байтын хэмжээтэй 9 мөр. За энэ дамжиж байгаа фреймийг 125 микросекундэд дамжуулж байгаа. За тэгвэл сониотын фреймийн хурдыг олоход бас өөрөөр ойлголтууд гарч ирдэг. Фреймийн цэцэг энэ дээр тодорхой задлаж тайлбарласан байна. 3 секшн юм байна, тийм ээ. Тэрийг 3-ыг 9 мөрөөр нь үржүүлээд 27 байт нь болохоор administrative overhead байх нь байна. За дараагийн тэр 87-ыг 9-өөр үржүүлээд 9 мөрөөр үржүүлээд 783 байт нь мэдээлэл ээжэдэг байх нь байна. Энэ 90 байтаас энэ 3-ыг хасчих шүү дээ. Энэ 3-ыг хасангууд 87, 87-ыг 9-өөр үржүүлэнгүүт 783 гэсэн энэ маань болохоор information мэдээлэл байх нь. За тэгвэл administrative overhead-д нь 2 тоо хэсэгтэй байх нь. Section overhead нь 3 мөртэй байсан тийм ээ. 3-ыг үржтгэх нь 3 9 байт хэмжээтэй. За энд юу хийгддэг вэ гэхээр нөгөө framing хийгддэгтэй error monitoring, management одоо удирдлагын функцүүд, за мөн алдааны хяналт эдрийг хийж фреймчлэх процесс энэ 9 байт дотор явагд. Line overhead буюу 3-ыг үржих 6 буюу 18 байт дотор синхрончлал, multiplexing, за мөн нөгөө чиглүүлэлтийн хамгаалалтуудын процессүүд энд яв. За энэ фреймийн дамжиж байгаа үеийг нь 125 микросекундтэй тэнцсэн байна. Өөрөөр хэлбэл секундэд 125 микро хурдтай амжуулж байгаа гэсэн. Өвөгдлийнх нь хурдыг нь олохдоо 8-ыг сониот
хөлжиний хувь дохоог 1 секунд 8000 фреймээр дамжуулдаг гэсэн тийм ээ. За тэгвэл 8-ыг 9-ийн мөрөөр нь үржүүлээд 9-ийг нь 87 information payload-оор нь үржүүлээд 125 микросекундэд хуваагаар 50122 мегабитс гарч. Тэр сонид фреймийн дамжигдж байгаа хурд бол ийм байх нэ. За энэ дээр мэдэж явах зүйлүүдийг өшин нот гэж хагаад бичсэн байж байгаа. За тэгэхээр сонидын STS-ийн шатлал бүр нь дохоог секундэд 8000 фреймээр дамжуулдаг гэж. За энийг та мэдэж байх. Дамжуулж байгаа процесс харагдаж байна. Секундэд 8000 фреймийг дамжуулдаг. За дараагийн нэг ойлгох зүйл бол сонид фрейм дэх байт бүр нь тоон voice шинэлэг дамжуулах боломжтой байдаг. За энд бодлого жишээ байж гэн тийм ээ. За STS нэг сигнал дээрх өгөгдлийн хурд нь хэд байх вэ гэж. За ийм бодлого ирэх юм бол бид нар юу ойлгох вэ? За STS нэг гэдэг нь нэг тохой байх тийм ээ. Энэ бусад нөгөө STS сигналуудынхаа адилаар секундэд 8000 фреймийг дамжуулж байгаа гэдэг санана. За тэгвэл STS фрейм болгоно нь 9 мөртэй 90 байтын хурдтай байна. За тэгвэл STS 1 гэсэн учраас бид энэ нэгийг 9-ээр үржээ. Байт болгон маань 8 битээс 1 байт болгоно 8 бит үрдэнэ гэдэг санаа. За тэгвэл өгөгдлийн хурдыг яаж болох вэ? STS 1-ийн өгөгдлийн хурд нь 8000-ыг үржтэг нь 9 үржтэг нь STS 1-ийн 1 үржтэг нь 1 үржтэг нь 8 бит. Тэгээд 51840 мегабитс. Тэгэхээр энэ дээр бидний хамгийн чухал ойлгох зүйл бол STS-ийн хувьд секундэд 8000 фреймийг дамжуулдаг гэдэг ойлгож хэрэгтэй. Аа тэгээд STS 1 тохой байна уу? 2 тохой байна уу гэдгийг шалтгаалаад эрийгэ өнгөрөөр хөрчнээ гэдэг санаа. Аа дараагийн энэ дээр STS 3 тохойны хувьд өгөгдлийн хурд хэд байх вэ гэж чинь тийм ээ? За яг саяных шиг хөрчлөгдж байгаа зүйл маань STS 3 учраас 3-ыг үрдэг нь 9 гэж болно. За ингээд 155, 152 мегабитс хурдтай ахна STS 3-ийн өгөгдлийн хурд. За энэ слайдын дээр сонид дээр STS-ийн өгөгдлийн хурд нь N STS шатлалаас хамаарч N дахин их байдаг гэдэг санаарай гэж. Тэгэхээр саяны бодлогон дээр хийг л харна л гэсэн үг юм тийм ээ. За дараагийн бодлогон дээр за STS 1 фреймийн үргэлжлэх хугацаа ямар байх вэ? STS 3-ийн фреймийн үргэлжлэх хугацаа ямар байх вэ? STS N фреймийн үргэлжлэх хугацаа ямар байх вэ? Сонид одоо сүлжээний хувьд тийм ээ. Секундэд 8000 фрейм дамждаг. Энэ нь болохоор STS 1, STS 3, STS N фреймийн яг нэгэн адил үргэлжлэх хугацаа нь нэгийг хуваах нь 8000 буюу 125 микросекунд байдаг. За тэгвэл сонид дээр ямар ч фреймийн үргэлжлэх хугацаа нь 125 микросекунд байна шүү гэж санагдчихтэй. Section overhead нь сонид төхөөрөмж болгон дахин тооцооллыг хийж байдаг. Регенератор, мультиплексер төхөөрөмжүүд төр дахин тооцооллыг л хийж байдаг. За STS 1 фреймийн line overhead яаж хийгдэж байгаа зураглалыг энд харуулсан байна. А энэ H1, H2, H3 гэдэг маань болохоор pointer заагч байгаа. За B2 line parity byte, K1, K2 нь automatic protection switching byte гэж тийм ээ. За дамжуулж байгаа өгөгдлийг хамгаалж байгаа юм чиглүүлэгч шугам байж байгаа. B4, B4-өөс B12 хүртэл энэ byte-ууд маань болохоор хэтэрцлэгийн байна. E2 нь order wire бусад одоо шугамуудын одоо байтууд орно. Z1, Z2 нь болохоор reserved byte байна тийм ээ. Ашиглахад нөөцөнд байж байгаа байтууд гэж. Эдгээрийн тусламжтайгаар line overhead гаргаж ирч байна тийм ээ. Эдгээрийг харж байгаа л төхөөрөмж маань дараагийн шугам руу явах фреймийг encapsulation хийгээ явуулдаг. STS фреймийн pad overhead нь болохоор C1 нь болохоор pad trace byte. B3 нь pad parity byte байна тийм ээ. C2 болохоор add signal label byte, G1 нь path status byte, F2 нь path user channel, за H4 нь virtual repository indicator. Энэ доотлын 3 нь болохоор нөөцөнд байгаа. Эдгээрийг л нэмж өгвөл ийм фрейм болгоно. STS 1-ийг дамжуулж. Энд нь болохоор өгөгдөл маань мэдээлэл маань байгаа. Энэ маань болохоор add overhead encapsulation хийгдсэн процесс ингэж харагдана. За path overhead нь зөвхөн төгсгөлийн төхөөрөмжүүд дээр тооцоолог. STS мультиплексер дээр path overhead тооцоолдог байна. Тэгэхээр саяны энэ процессүүд төгсгөлийн мультиплексер төхөөрөмжнүүд дээр хийгддэг байна. За энэ overhead byte-ийг энд харуулсан байна. Byte function буюу үүргүүдийн
За pointer, face, file of terms, за alignment, parity эдгээр нь ямар үүртэй section дээр эдгээр хийгдэж байна тийм ээ. Line overhead дээр нь parity эдгээр хийгдэж байна. Path дээр эдгээр хийгдэж байна гэдэг ингээд ялгаад хэрэгтлээд харуулсан байна. Тэгэхээр эдгээрийн тусламжтайгаар төхөөрөмжүүд одоо тэр byte frame-уудыг таньж ялгаж дамжуултыг хийдэг байна. За энэ дээр нэг бодлого байна. За STS frame дээр гэж байна тийм ээ. Ерөнхийдөө ямар нэгэн overhead хийгдэхгүйгээр STS нэг frame дээрх хэрэглэгч хөгдлийн хурд ямар байх вэ? User data part буюу STS нэг frame нь 9 мөртэй. За тэгээд 86 багантай байх тийм ээ. За тийм учраас хэрэглэгчийн хөгдөл STS нэг frame-ийн хувьд хурд нь ямар байх вэ гэж. За тэгэхээр STS нэг user data rate-ийг олохдоо секунд 8000 frame ямар ч байсан 9 багнараа өрчүүлнэ. Тэгэхээр E-г үржтгэн 86 хэрэглэгчийн data part хэсэг бол 86 колумтай байх нэ гэдэг санаа. За тэгвэл сонет сүлжээ гэдэг маань сонет төхөөрөмжийг ашиглан бид бусад сүлжээнээс ачааг зөөж өндөр хурдны backbone шугам ашигласан сонет сүлжээг бий болгож чадна. Сонет сүлжээг 3 одоо категорид хуваадаг. За шугамн, торн, mesh гэж 3 ангилдаг. Өөрөөр хэлбэл сонет сүлжээ зохион байгуулахад энэ 3 топлоогоор зохион байгуулна гэж. За сонет сүлжээний ангиллыг энэ дээр харуулсан байна. Сонет сүлжээг linear network, ring network, mesh network гэж ангилж байна. Өөрөөр хэлбэл зохион байгуулж байгаа топлоогийн хэлбэрээр ашиглаж байна. За linear network-ийн дотор нь point to point, multi point холболтуудаар хийгдэн. За ring network нь UPSR, ELSR гэсэн холболтуудаар хийгддэг. За энэ point to point сонет network-ийн зургийг энд харуул. Sender төхөөрөмж, receiver төхөөрөмжөөс шууд point to point дунд нь нэрэг генератор төхөөрөмж байна. За хэрэв multi point сонет болох юм бол дунд нь нөгөө add drop multiplexer тавих нь тийм ээ. Add drop multiplexer маа drop add процессыг хийж байгаа. Энэ бол multi point болтол. За нөгөө automatic protection switch гэдэг тийм ээ. Шугамн linear network-ийн хувьд тэр яаж хийгдэх вэ? За энэ multiplexer төхөөрөмж маань ажиллаж байгаа шугам дахиад нэг шугам хоёр шугамдаар дамжуулж байгаа гэсэн санаа энэ маань виртуалаар явагдаж байгаа тийм ээ. Protection line энд бас хамгаалалттай шугам байждаг байх нь. Өөрөөр хэлбэл forking line ажиллахаа болсон тохиолдолд энэ дараагийн protection line одоо үйлчлэнэ гэсэн санаа авах. За энэ бол automatic protection switch. За дараагийнх нь за ring топологийн хувьд болохоор цагираг тополог гэж үнээр орчуулж болно. Цагираг топологийг undirectional, bidirectional гэж хоёр ангил. За энэ зурган дээр болохоор undirectional холболтын зураг харуулж байна. За зөвхөн нэг чиглэлтэй дамжуултыг хийдэг. Undirectional нь ихэвчлэн дижитал хөндлөн холболттой эсвэл мультиплексер бүхий сүлжээний цанглааны хоорондох хоёр буюу түүнээс дээш дамжуулах замыг ашигладаг нэг чиглэлийн холболт гэж. За дараагийнх нь bidirectional line switching гэж. За энд ингээд харахад бол дөрвөн шугам холбогдсон байгаа тал харагдаж байна тийм ээ. За тэгвэл bidirectional нь хоёр чиглэлтэй дамжуулалт хийдэг ба бүх хөвгөлтийг ажиллаж байгаа идэвхтэй замаар дамжуулах ба хамгаалалтын зам хүлээгдэж байна. За жишээлбэл walking ring энэ хоёр байна. За нөгөө хоёр нь болохоор protection буюу хамгаалалтын одоо зам шүү. Энэ хоёрыг ажиллахгүй байхад энэ хамгаалалтын шугам нөхөж ажиллана гэсэн санаа байна шүү дээ. Ийм топологийн үед шугамын хүчин чадлыг тэн хагас нь мэдээллийн сувг нөгөө талыг хамгаалах зорилгоор ашиглав. Амжилтгүй болсон тохиолдолд ээлжийн шугам нь одоо stack болох нь. Хэрэв нэг шугам алдаа гарвал нөгөө шугам нь орлуулдаг. За энэ одоо топологийг бас өөрийгөө имжлэх цагирагч гэж нэрлэдэг. Алдаа гарахаас урьдчилсан сэргийлэхийн тулд хамгийн сайн аюулгүй байдлыг хангах үүднээс хоёр шугамын дагуу өөрөөр хийцэг замыг ашигладаг байна. За тэгэхээр bidirectional line switching ring маань ингэж ажиллана гэсэн. Энэ дээр дандаа add drop multiplexer үүдэж тийм ээ. За тэгвэл ring-ийг бас сонио сүлжээний хувьд ийм нэгдэл байдлаар бас ашигладаг. Нилэн том вангийн технологийн combination ring ингэж ашигла гэсэн үг юм тийм ээ. Сүлжээний сайтын хувьд ring, энэ нэг сайт, энд нэг сайт. Энэ сайтуудыг хэн metro ring гэж холбож. За metro ring-ийг цаашаа үсэн ring гэж холбоно. Гэх мэтчлэн вангийн сүлжээнд сонетыг ашигласан топологиуд ийм одоо өргөн хүрээтэй. За энэ дээр болохоор
Mesh буюу холимог сонид нэтворкийг ашиглаж байна, тийм ээ. За mesh сонид нэтворкийн хувьд болохоор ашиглагдаж байгаа төхөөрөмжүүд нь switch, за cross connect switch. За энэ switch-ээр л хөндлөгдлөөр нь дайрч. За тэгэл энэ switch төхөөрөмжөөр нь энэ A үнэлээс shift terminal хүртэл одоо хаагурч дамжиж болох юм, тийм ээ. Ингэж дамжиж болно, ингэж дамжиж болно, ингэж дамжиж болно, тийм ээ. Ингэж явж ясна, ингэж дамжиж бол. За ингээд өнөөдрийн хичээлийн ойлголт ерөнхийдөө юм байна. За дүгнэлт дээр багшин та бүхэн тодорхойлъё. Яг юу юу мэдээд авчих хэрэгтэй вэ? Ингээд synchronize optic network гэдэг үгний төвчлэл сонет нь болохоор ANSI-гаас хөгжүүлэгдсэн гарсан стандарт байж байгаа. Энэ нь болохоор US буюу Канадын fiber optic network шүлжээ юм аа гэж байна, тийм ээ. Тэгэхээр ерөнхийдөө сонетиг бол Америк, Канадад бол маш төлхөө хэрэгэлсэн юм шилэн кабелийн сүлжээндээ хэрэгэлсэн юм стандарт байх нь. За synchronized digital hierarchy буюу SDH нь болохоор бас адилхан стандарт боловч ITU-гээс хөгжүүлэгдсэн стандарт. Тэгэхээр энэ сонет SDH 2 маань хоёулаа үйл ажиллагааны хувьд хийгдэж байгаа процессын хувьд бол адилхан стандарт юм шүү. Аль нэг нь та сайн ойлгох, тэр маань энэ SDH-д бас л адилхан ин зарчмаар ажилладаг гэсэн. Сонет нь синхрон тээврийн тохиоо STS гэж нэрлэгдэг тохионы шатлалыг тодорхойлж, STM нь синхрон дамжуулалтын модулууд гэж нэрлэгддэг тохионы ижил төстэй шатлалыг бас тодорхойлсон. За тэгвэл сонет гэд ойлголтонд болохоор STS буюу синхрон транспорт сигнал, за STM буюу синхрон транспорт модул гэсэн ойлголтод бас гарч ирж байна. За OS нь optical сигнал нь гэсэн үг тийм ээ. Дохион STS эсвэл STM дохионы optic модулац юм аа. Өөрөөр хэлбэл optic carrier-ийн тусламжтайгаар дохиогоо зөөдгөө гэж байна. За сонет нь synchron TDM систем бөгөөд хүнд бүх цагийг master цагаар тодорхойлж. За сонетийн давхарг нь бол 4 байдаг. Path, line, section, button гэсэн 4 давхаргатай. Сонет систем болохоор дараах төхөөрөмжүүдийг ашигладаг. STS мультиплексер, STS мультиплексер, регенератор, head drop мультиплексер, терминал гэсэн төхөөрөмж ашигладаг. Сонет нь секундэд 8000 фрейм илгээдэг. За фрейм бүр нь 125 микросекундын хурдтай үргэлжлэн дамжигддаг гэдгийг санаарай. За STS 1 фрейм нь 9 игнэ 90 багнаар хийгдсэн. STS N фрейм нь 9 игнэ ба N-ийг үржтэх нь 90 багнаас бүрдэнэ. За илүү өндөр хурдтай шинэ STS авахын тулд STS-ийг нэгтруулж дамжуулдаг юм аа. Сонет сүлжээний технологи нь шугамн, ринг, меш гэсэн 3 топологоор зохион байгуулагдсан. Шугамн сонет сүлжээ нь цэгээс цэг, цэгээс мультипойнт гэсэн 2 төрөлтэй бай. За ринг сонет сүлжээ нь 1 ба ан дирекшнл, 2 ба B дирекшнл чиглэлтэй сүлжээ байдаг. За ингээд өнөөдрийн хичээл өр дууслаа. Хичээлийнхаа төгсгөлд өргөсөрөх асуултуудыг бүглөөд яваарай. Анхаарал тавьсан баярлалаа.